За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. Коронавирус халдварын талаарх эрүүл мэндийн яамнаас мэдээлэл өгдөг ээлжид цаг эхэлж байна. За коронавирус халдвар дэлхийн 216 орон нутаг дэвсгэрт бүртгэгдэж 4 сая 519 мянган хүн өвчилж 302 мянган хүн энэ өвчний улмаас нас орсон байна. За мөн 1.7 сая хүн эдгэрч эмнэлгээс гарсан бол 2.4 сая хүн эмнэлэгт энэ өвчний улмаас хэвтэн эмчлэгдэж байна. За сүүлийн 24 цагт дэлхийд дахинд 94 мянган хүн шинээр энэ өвчний халдвар авч 5,000 гаруй хүн нас орсон байна. За ингээд нийт өчигдрөөс эхлээд 11 мянган хүнээр өвчил нэмэгдсэн байна. За 24 цагийн дотор Оросын холбооны улсад 9,974 хүн өвчлсөн бол Бурятад 49 тохиолдол, Эрхүүд 26 тохиолдол шинээр нэмэгдсэн байна. За мөн Туваад сүүлийн 4 хоногт 103 тохиолдлоор нэмэгдэж нийт өвчл 198 хүн өвчлсөн байна. За манай улсад та бүхэн мэдж байгаа нийт 98 зөөвөрлөгдсөн тохиолдол бүртгэгдсэн. За өчигдөр үүргийн онгоцоор Түрк улсаас 179 иргэн ирсэн. За энэ хүмүүс бол эрүүл мэндийн шалтгаантай, жирэмсэн, бага насны хүүхэдтэй гэрүүл, за гэрийн ар гэрийн гачигдал, визний зөрчилтэй зэрэг ийм хүмүүс ирсэн байгаа. За энэ хүмүүсийг бол цэргийн төв эмнэлэг, халдварт өвчин судлалын үндэсний төв, Монголика, Амар, Мичид зэрэг жочид буудлуудад байрлуулсан байгаа. За мөн өчигдөр Алтан булгийн бомбтоор Оросын холбооны улсаас 200 гаруй оюутан ирсэн байгаа. За энэ иргэдийг бол Дархан, Сэлэнг, Орхон аймаг, за Баян Байгаль, Батсүмбэр, Баян хангаан амралт сувлын газруудад бол байрлуулсан. За ингээд шинээр өчигдөр нийт 400 хүн ажиглалтанд бол орсон. За 22 хүн гэрийн тусгаарлалтанд бол шилжлээ. Одоо ажиглалтанд 1619 хүн байна. За 22 их эмч, 49 резидент эмч эдгээр хүмүүстэд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байна. За өчигдөр мөн 14 чиглэлийн орон нутгийн галт тэргэнд төмөр замын эмнэлгийн 11 эмч 3520 хүнд коронавирусын талаарх танил судалгаа хийсэн. За энэ хүмүүст бол шижигтэй тохиолдол илрээгүй байна. За 24 цагийн 119 дугаарт өчигдөр нийт 296 дуудлага ирж коронавирус халдварын талаарх мэдээлэл зөвлөгөө авсан. За шуурхай 119 аппликейшнд нийт бол 8 дуудлага ирсэн. За үүнээс бол Америкийн нэгдсэн улсаас 4, Швед улсаас 1 хүн холбогдож коронавирус халдварын эмнэлэл зүй, урьдчилан сэргийлэх эмчилгээний зааврын талаарх зөвлөмжүүл авсан. За Швед улсын нэг иргэн коронавирус бол илэрсэн. Биеийн байдал хөнгөн байгаа учраас гэрийн тусгаарлалтанд байгаа юм байна. За ингээд бол өнөөдрийн байдлаар гадаад оронд Монгол улсаас Монгол улсын иргэдээс халдвар авсан нийт 32 хүн байна. За энэ 32 хүнээс бол 13 хүн эдгэрч ажил төрөлдөө бол орсон. За үлдсэн хүмүүс нь бол гэрийн тусгаарлалтанд байна. За өшөө мөн иргэдээс анхааруулсан зүйл бол энэ зах худалдааны төвүүд дээр үйлчилж байгаа худалдагч нар маскгүй, амны хаалтгүй хүнд үйлчилж байна гэсэн ийм зүйлүүд бол их ирсэн байна. Тэгэхээр энэ бол үнэхээр болохгүй. Яагаад гэвэл тухайлах юм бол Америкийн нэгдсэн улсын судлаачид за энэ битүү агаарын солилцоо муутай орчинд коронавирусын туслууд бол агаараар дамжин 8-аас 14 минут бол байх магадaltaй байна. Ийм учраас агаарын солилцоо муутай, хүний бөөгнөрл ихтэй газар агаараар коронавирус дамжих магадлал их өндөр байна гэсэн ийм судалгааны дүн гарсан байгаа. За мөн эрүүл мэндийн яамнаас худалдаа үйлчилгээ эрхэлж байгаа хүмүүст өгсөн зөвлөмж байгаа. Энэ зөвлөмжийн дагуу худалдаа үйлчилгээ эрхэлж хүнд тусламж үйлчилгээ үзүүлж байгаа хүн болгон амны хаалтыг бол зүүх хэрэгтэй. Тэгэхдээ 2 цаг тутам 2-оос 3 цаг тутам бол нэг удаагийн амны хаалтыг бол солих, харин 8 цаг тутам гараар ойсон маскыг угааж эндүүдч зөөх ийм зөвлөмж өгсөн байгаа. Ийм учраас зах худалдаа эрхлэгчж байгаа хүмүүс зайлшгүй амны хаалт зүүх ёстой гэдгийг эрүүл мэндийн яамнаас дахин анхааруулж байна. За ингээд дэлхийн нийтэд коронавирусын халдвар ямар байгаа талаарх мэдээллийг танилцуулна. За сайн бацгаана уу.
За 5 дугаар сарын 14-ний өдрийн мэдээллээр COVID-19 халдварын нийт тохиолдлын тоогоор дэлхийд Америкийн нэгдсэн улс, Оросын албаны улс, Испани, Их Британи, Итали, Бразил улсууд тэргүүлсэн хэвээр байна. Оросын албаны улсад сүүлийн 12 хоногийн туршид өдөрт 10,000 гаруй тохиолдлоор нэмэгдэж байна. За өчигдөр бол түрүү наран гэрэл эмчийн мэдээлснээр 9,900 гаруй тохиолдол шинээр бүртгэгдсэн байна. Ингээд тус улсын нийт батлагдсан халдварын тохиолдлын тоо 252,000 гаруйд хүрсэн байна. За тус улсад бүртгэгдсэн нийт халдварын тал хувь нь нийслэл Москва хот орчимд бүртгэгдэж байгаатай холбогдуулан Москва хотын захирагч энэ сарын 15-ны өдрөөс эхлэн өдөрт 70,000 орчим, цаашдаа сарын эцэг гэхэд өдөрт 100,000 орчим хүнийг шинжилгээнд хамруулахаар зорилт дэвшүүлэн ажиллаж байгаа юм байна. За Бразил улсад пүрэв гарагт 13,944 тохиолдол шинээр бүртгэгдэж нийт халдварын тоо 203,000 шахамд хүрсэн байна. За мөн өдөр 844 нас баралт нэмж бүртгэгдэн эндсэн хүний тоо 14,000-д хүржээ. За Бразил улсын хувьд халдварын тохиолдлын тоогоор дэлхийн хэмжээнд эхнээсээ 6 дугаарт бичигдэж байгаа бол Өмнөд Америк төвд эндэгдэл болон халдварын тохиолдлын тоогоор 1-р бичигдэж байна. За бүгд найрамдах Солонгос улсын өвчний хяналт сэргийлэлтийн төвийн мэдээллээр за пүрэв гарагийн байдлаар Сөүл хотын шөнийн клубүүдийн голомтод халдвараас их уурхайтай халдварын тохиолдлын тоо дахин 27-оор нэмэгдэж 133 болсон байна. За тус улсын нийт тохиолдлын тоо 11,000 гаруй, нас баралт 260 байна. За бүгд найрамдах Хятад ард улсын хэд хэдэн аймаг болон засаг захиргааны онцгой бүс болох Хонконгт халдвар сэргэж байгаа тухай өмнө нь мэдээлсэн. За үүнтэй холбогдуулан ард иргэдийг шинжилгээнд хамруулах ажлыг өргөтгөж эрчимжүүлэх замаар халдварын их уурхайг түргэн илрүүлж тогтоох шаардлагатай байна гэж тус улсын эрүүл мэндийн үндэсний хорооноос мэдээлсэн байна. За Хубэй мужийн Ухаан хотод өнгөрсөн 7 хоногийн сүүлээр халдварын 6 тохиолдол шинээр илэрсэн. За түүнээс хойш Ухаан хотын нийт 11 сая оршин суугчдыг бүгдийг нь шинжилгээнд хамруулах ажил бол эд хийгдэж байна. За Хонконгийн хувьд өчигдөр мэдээлж байсан 66 настай эмэгтэйгийн гэр бүлийн хүн мөн халдвар авсан тогтоогдсон. За ингээд дээрх 3 тохиолдлын амьдардаг орон сууцны 2 байрны нийт 860 гаруй оршин суугчдыг бүгдийг нь шинжилгээнд хамруулах ажил мөн хийгдэж байна. За Япон улсад үндэсний хэмжээнд тогтоосон байсан онц байдлыг хэсэгчлэн зарим муж орон нутагт цоцлох шийдвэр гаргасан байна. Тухайлбал халдварын тархалтыг тогтоон барьж цаашид тархахгүй төвшөнд хүргэж чадсан 39 муж орон нутагт онц байдлыг цоцолсон байна. За харин Токио, Осака болон 6 орон нутаг мужид онц байдлыг хэвээр үргэлжлүүлж байна. 5 дугаар сарын 21-ний өдөр нөхцөл байдлын үнэлгээг дахин хийсний эцэст онц байдлыг цоцлох хэсэг талаар шийдвэр гаргана гэж мэдээлжээ. За Америкийн нэгдсэн улсын өвчний хяналт сэргийлэлтийн төвөөс COVID-19 халдвартай холбоотойгоор гарч байж болзошгүй хүүхдийн өвчлөлийн талаар эмч нарт хандаж анхааруулга зөвлөмж гаргасан байна. Кавасаки хам шинжийн өвчлөлтэй төстэй эргэтэн тогтолцооны өрөвслийн хам шинжийн өвчлөл тус улсын нийт 18 муж улс болон Вашингтон ДС-д бүртгэгдээд байгаа юм байна. За уг өвчлөлийн хам шинж бол Европын олон улсад бүртгэгдэж байгаа тухай өмнө нь бас манай хурлуудаар мэдээлж байсан. Анхаарал тавьсанд баярлалаа. За сая ярьсан олон хүүхдийн олон эргэтэн системийг хамарсан өрөвслийн хам шинжийн талаар Америкийн нэгдсэн улсад эмч нар судалгаа хийж байгаа юм байна. За энд бол 150 гаруй хүүхэд судалгаанд хамрагдсан ийм мэдээлэлтэй бол байна. Энэ бол коронавирусын халдвартай холбоотойгоор хүүхдийн дунд ийм өвчлийн хам шинж гарч байгаа байж болзошгүй гэсэн ийм мэдээллүүдийг бол дэлхийн хүүхдийн эмч нар их анхааруулж байна. За өнөөдрөөс эхлэн Москва хотод хүн амын дунд коронавирусын эсрэг бий буюу антител илрүүлэх ийм шинжилгээ хийж байгаа юм байна. За ингэхдээ хүмүүсийг санамсаргүй төврийн аргаар сонгох эсвэл сайн дураар нь хийж байгаа юм байна. Ингэхдээ бол ийм урилгыг имэйл болон утсаар нь явуулж хандаж ингэж хийж байгаа. За энэ шинжилгээнийхээ үр дүн дээр үндэслээд хөл хориог сулруулах
хэсэг талаараа шийдвэрлэнэ гэж Оросын холбооны эрүүл мэндийн яамнаас үзэж байгаа юм байна. За ингээд манай коронавирус халдварын талаар зоонозын өвчин судлалын төв, халдварт өвчин судлалын үндэсний төв гэдэг хоёр байгууллага бол голчлон халдвар эсрэг үүсэх арга хэмжээг бол зохион байгуулж байгаа. За өнөөдөр манай зоонозын өвчин судлалын үндэсний төвийн ерөнхий захирал цаг бодрох коронавирус халдварын талаар бэлэн байдлаа одоо яаж хангаж байгаа талаар мэдээлэл хийнэ. За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За зоонозын өвчин судлалын үндэсний төвөөс цаг үеийн байдал, эрсдлийн үндэслэгэн дээр үндэслэн за байгууллагын бэлэн байдлын төлөвлөгөөнд тодтгол хийж шуурхай хариу арга хэмжээний багуудыг томилгоожуулан за үүргэжүүлэн ажиллаж байна. За бид үүний өмнө COVID-19-ийн халдварын тархалт маш өндөр байгаа бүс нутаг улс орнуудаас ирж байгаа иргэдийн ачаа тийш түүнийг тээвэрлэн ирсэн онгоц галт тэрэг автомашин бусад ачаагаар дамжин COVID-19-ийн халдвар олон нийтийн дунд тархах эрсдлээс сэргийлэх чиглэлээр олон анхаарч эцсийн халдвар гүйцэтгэлийг хийж ажиллаж байна. За өнгөрсөн хугацаанд манай шуурхай хариу арга хэмжээний баг 172 удаагийн дуудлаганд үйлчилж за иргэдийн 7500 гаруй ачаа за 277.5 тонн карго ачаа за 96 агаарын хөлөг 250 гаруй тээврийн хэрэгсэл за галт тэрэг ирсэн хүмүүсийг тусгаарлаж байгаа 34 байранд эцсийн халдвар гүйцэтгэлийг хийж ажилласан байна. За зөвхөн 5 сарын 1-ээс 14-ний хооронд гэхэд шуурхай арга хэмжээний баг 8 тусгай үүргийн онгоц за 20 карго очоо тээвэрсэн онгоц 67 тээврийн хэрэгсэл 2 галт тэрэг 7 тусгаарлах байранд бол эцсийн халдвар гүйцэтгэлийг хийж ажилласан. За Сөүл, Франкфурт, Стамбулаас ирсэн тусгай үүргийн 3 онгоц за Оросын холбооны улсаас ирсэн тусгай үүргийн цэргийн 3 онгоцоор ирсэн 338 зорцогч за мөн төрөвч нэрсэн 3 газраас ирсэн 700 иргэний хөлөө авч тэдний ачаад дэш эцсийн халдвар гүйцэтгэл хийсэн байна. За мөн Гуанчжоу, Улаанбаатар, Франкфурт, Улаанбаатарын чиглэлээр ирсэн карго 5000 кг ачаад дэшинд болон одоо нийт нислэгийн бага 14 гишүүний эд зүйлсд эцсийн халдвар гүйцэтгэлийг хийн ажилласан байна. За мөн 3 дугаарт манай лавлагаад лаборатори жаргалант наран булаг, хабуу, кентавр зэрэг буудлуудад тусгаарлагдсан одоо 233 хүнээс 401 сорцыг авч шинжилсэн. За энэ дээр бол бүгд сөрөг дүнтэй байгаа. За 5 сарын 14-нд мөн цэргийн госпиталь, айлч очих дуудлал, гүнт, ивэл амралт, дэрэмж очих дуудлал, наран булаг суйлал байгаа 260 хүнээс 261 сорцыг дээжилсэн одоо лабораторийн шинжилгээ үргэлжилж байна. Зөвхөн мөн дараагийн дугаарт эрүүл мэндийн ажилтнуудыг эрсдлээс хамгаалах, халдвар хамгааллын дэглэмийг өрнөдлөх чиглэлээр мөн сургалтыг үргэлжлүүлэн хийж байна. За эрүүл мэндийн сайдын тушаалаар байгуулагдсан аймаг нийслэлийн эрүүл мэндийн төв, нэгдсэн эмнэлэг, бүсэн онцлогооны төв, сум дүүрэг өрхийн эмнэлгүүдийн халдваргүйжилт хийх багуудыг дадлагжуулах сургалтыг хийлээ. За энэ дотор нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа, эрүүл мэндийн төв, нэгдсэн эмнэлэг, за тосгодын эмнэлэг, халдвар хамгааллын багийнханд за COVID-19 халдварын үед голомтын эцсийн халдвар үүдийг хэрхэн хийх талаар сургалт зохион байгуулж за Тоёкийн зоч дуудлын 264-нд эцсийн халдвар гүйтгэл хийхэд энэ сургалтанд хамрагдсан багийг нэг мэргэжил арга зүгээр ханган эцсийн халдвар гүйтгэл хийл гэж дадлаг сургалтыг хийлээ. За мөн 21 аймгийн одоо эрүүл мэндийн байгууллагууд 290 гаруй эмч мэргэжилтний төлөөллийг хамруулсан мөн COVID-19 халдварын дэгдэлтийн үед голомтын эцсийн халдвар гүйтгэлийг хэрхэн хийх талаар сургалтыг захимаар одоо 2 удаа зохион байгуулсан байна. За нөгөө талаар халдварын эрсдэлтэй материал хүмүүсийг тээвэрлсэн, тээвэрлж байгаа тээврийн хэрэгслийн жолооч нарыг халдвар хамгааллын дэглэмийг хэрхэн баримтлах талаар сургалтанд хамруулсан. За энд элемент хувьцаат компани, Улаанбаатар буян компани, буйны хүсэг компани одоо жолооч нарыг сургалтанд хамруулсан байна. За нөгөө талаар энэ COVID-19 халдварын үед хэрвээ
нас баралт гарах юм бол зохицыг халдваргүйдэх, тээвэрлэх, чандралахад халдвар хамгааллын дэглэмийг хэрхэн баримтлах талаар одоо буян Улаанбаатар буян компани ажилчдад одоо 2 удаагийн сургалтыг явуулсан байгаа. За мөн COVID-19 халдвараас урьдчилан сэргийлэх, за эцсийн халдвар гүйтгэл хийх чиглэлээр гарсан бүх заавар зөвлөмжийг эмхтгэн гараа болгон хэвлүүлж эрүүл мэндийн байгууллагуудыг хүртэл болгосон байна. За мөн дараагийн дугаарт нь иргэд рүү чиглэсэн сургалт сурчлагыг бол тасралтгүй явуулж байгаа. За энэ чиглэлээр бол өөрийн байгууллагын цахим хуудас Facebook-д 800 гаруй мэдээллийг тавьсан. За нийт хандлт бол сая 500 гаруй болсон байна. За мөн олон нийтийн хэвлэл, телевиз, бусад одоо эрсдлүүдэд дамжуулан иргэдэд заавар зөвлөмжүүдийг өгж байна. За мөн COVID-19 үед олон нийтийн үйлчилгээний газар тээвэр, олон нийтийн тээврийн хэрэгсэл, таксигаар зорчих зэрэгт халдвар хамгааллын дэглэмийг хэрхэн баримталж зорчих өгсөн чиглэлээр видео цуврал сургалтуудыг бас цахим орчноор хийж байна. За улсын хэмжээнд халдвар хамгааллын гуц, ариутгалын бодис, багаж хэрэгслийн нөөцийн судалгаа гаргаж эрүүл мэндийн яамд өгсөн байгаа. За та бүхэн мэдж байгаа энэ 5 сарын 6-7-8 зохион байгуулагдсан COVID-19 гамшигын үед хамтын харилцан ажиллагааны дадлаг сургалтанд за дэлгэцийн эмнэлгүүд дээр халдвар хамгааллын дэглэмийг хэрхэн баримталж ажиллах, халдвар гүйтгэлийг хэрхэн хийх талаар мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгж ажилласан. За нөгөө талаар өгөгдсөн цагийн байдлын үед зооноос өвчин судлалын үндэсний төв хэрхэн ажиллах талаар даалгаврыг биелүүлж амжилттай одоо энэ сургалтанд оролцлоо. За мөн одоо энэ сургалтын дадлаг сургалтын дараа эрүүл мэндийн сайдаас халдварын эрсдэлтэй нөхцөлд ажиллаж байгаа нийт одоо хүмүүсийг эрсдэл өртгөөс сэргийлэх, олон нийтэд халдвар тархахаас сэргийлэх чиглэлээр олон улсад ямар одоо тэргуун дуршлага байна, ямар хийгдсэн судалгааны ажлууд байна, манай улсад юуг нь хэрэгжүүлж олмоор байна, энэ чиглэлээр одоо судалгаа хийгээд тодорхой арга хэмжээ авах өөр өгсөн байгаа. За ингээд одоо эрүүл мэндийн байгууллагууд олон нийтэд томоохон үйлчилгээний газруудын гадна талд иргэдийг хувцсыг халдвар гүйтгэх кабиныг одоо ажиллуулж байгаа олон улсын юм туршлага байгаа юм байна. За энэний талаар судалж заавар зөвлөмжийг гаргана хэрэгжүүлэхээр ажиллаж байна. За төгсгөлд нь хэлэхэд саяын гарсан мэдээллүүдээс та бүхэн ойлгож байгаа өдөр ирэх тусам Монгол орнд нийтийн дунд одоо халдвар тархах эрсдэл улам одоо өндөрсөж байгаа. Тухайлбал манай Оросоо хэл залгаа Оросын холбооны улс бусад одоо халдварын өндөр эрсдэлтэй байгаа бүсүүдээс манай иргэд ирж байна. За халдварын голом таслан зогсоогдсон гэж үзэжсэн Хятад, Солонгос, Япон зэрэг орнуудад шинээр халдвар голомтлон гарч байна. Эдгээр нь юуг хэлж ирэхээр биднийг урд урдаасаа илүү одоо сонор сэрэмжтэй, хариуцлагатай байж одоо авч хэрэгжүүлсэн арга хэмжээг улам эрчимжүүлэх, за иргэдийг мэрэгжлийн байгууллагуудаас өгч байгаа олон нийтийн газар зорчихгүй байх, олон бөөгнөсөн газар очихгүй байх, амны хаалтаа зөөх, гараа угаах, гэр орондоо агааржуулт хийх, биеийн дархлаагаа сэргээх, за өөрсдөө болон бусдад хяналт тавих, үр хүүхдээ одоо энэ одоо анхаарал хяналт тавих гэсэн энэ зөвлөмжүүдийг зайлшгүй хэрэгжүүлэхгүй болохгүй байна гэдгийг бол энэ одоо цагийн байдлууд бол харуулж байгаа. Тэгэхээр нийт иргэдтэй бас мэрэгжлийн байгууллагуудаас өгч байгаа зөвлөмжийг хэрэгжүүлж ажиллахыг одоо уриалж байна. За нөгөө талаар сүүлийн үед бид маскыг нэлээд хэрэгжилж байгаа боловч за зарим хэсэгтээ бас маскыг огт хэрэглэхгүй байна. За хэрэгжилж байгаа хүмүүс маань ор нэр төдий одоо зохисгүй буруу хэрэгжилж байгаа. Тухайлбал эрүүн дороо зөөх, зөвхөн амаа хаах гэдэг юм уу, маш удаан хугацаагаар зөөх, олон хоногоор хэрэглэх тэр байдаг. За мөн халдварын бохирдолтой тэр маска гэр орондоо аваачаад хамаагүй хайчих, за кармаалчих зэргээр одоо эргэж харин халдварын өрсөлдөлд өртөх, олон нийтийн харилцаанд ороогүй гэр бүлийг нэгэн халдварт өртүүлэх ийм сөрөг үр дагавартай байхаар ийм ажиллагаанууд байгаа учраас энэ зохистой хэрэглэн дээр онцгой анхаарахыг анхааруулж байна. За ингээд анхаарал тавьсан явдалд баярлалаа. За сайн цаг бодлох дарга ярьлаа. Энэ цэвэрлэгээ ариутгал халдвар гүйтгэл гэдэг бол коронавирусээс урьдчилан сэргийлэх маш чухал одоо аргын нэг юм. Орчин тойрон байгаа газраа хүн хоггүй байх, албан газраа халдвар гүйжүүлэлт хийх, цэвэрхэн байх, байнга одоо цэвэрлэгээ хийж, агааржуулалт хийж явах бол маш чухлаа гэдгийг бол дэлхийд дахин одоо харуулж байна. Тухайлх юм бол сая Германы
Хамбург хотын эрдэмтэн судлаачны хийснээр одоо коронавирус бол уушгинаас гадна бөөр ходоод гидсийг бол гэмтээдэг гэсэн ийм судалгаа гарсан байна. За үүний одоо нэг илрэл бол өвчтний өтгөнд коронавирусыг бол илрүүлсэн байна. Ийм учраас цаашдаа өвчин бол өтгөн мөрийн замаар одоо бас халдах магадaltaй болж байна. Тэгэхээр орчин тойрондоо цэвэрхэн, ариун цэвэр халдвар гүйтгэл хийж гараа одоо цэвэр байх нь бол маш чухал гэдгийг одоо үнээс бол харагдаж байгаа баха. За ингээ халдвар төвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За өнөөдөр хөсүүтээс 5 хүн эмчлэгдэж дараагийн шатны хяналт руу шилжиж байна. Энэ бол сайхан мэдээ. За ингээд бид нар бол үндсэндээ өнгөрсөн хугацаанд 20 хүнийг эдгэрүүлж хөсүүтээс гаргасан байна. За энэ 5 хүний 4 нь бол оюутан эдгэрсэн байна. Нэг хүн 55 настай нэг эмэгтэй эдгэрсэн. Хамгийн дээдлийн хоног нь бол эмчилгээнд байсан хоног нь 55. Зарим нь 25, зарим нь 30 хоноод эдгэрч гарсан байна. За насны хувьд бол 20-21 насны оюутнууд голцоо эдгэрч гарсан. 4 оюутан эдгэрч гарсан. За ингээд ер нь өчигдрийн тэр шинжилгээний дүнтэй нийлүүлж ингэж бодох юм бол үндсэндээ 98 хүн Монголд албан ёсоор коронавирусын халдвартай гэж батлагдаад 20 хүн эдгэрч гарсан. Одоо бидний хяналтанд 78 хүн эмчилгээ хяналтанд байна. За хөсүүтэд өнөөдрийн байдлаар 171 хүн байна. Үүн дээр ажиллаж байгаа дотор орж тусгаарлагдсан эмчилгээ үйлчилгээ хийж байгаа хүмүүс бол нийтдээ 38 байна. 14 их эмч, 9 совилогч, 9 асрагч, 6 ариутгагч гээд ийм 38 хүн дотор энэ эдгээр хүмүүст үйлчилж, эмчилж, совилж байна. За ингээд өчигдрийн байдлаар хөсүүтийн 2 лаборатори, Дархан уул аймгийн салбар лаборатори, зүсүүтийн лаборатори гээд ингээд 4 лабораторид нийтдээ 381 хүнд шинжилгээ хийсэн байна. Эдгээр хүмүүст бүгдэнд нь коронавирус илрээгүй. За хөсүүтийн вирус судлалын 2 лабораторид 199 хүний шинжилгээ хийсэн. Энэ дотор Стамбул, Улаанбаатарын онгоцоор ирсэн 190 хүний шинжилгээ байна. За мөн Өмнө Говь аймагт тусгаарлагдсан 1, Дорноговь аймагт тусгаарлагдсан 1, Тандалтын зорилгоор хийсэн 2, Цэргийн төв эмнэлэгт тусгаарлагдсан 5 гээд эдгээр хүмүүст бол хөсүүтийн 2 лаборатори шинжилгээ хийсэн байна. Дархан уул аймгийн вирус судлалын салбар лабораторид Алтан булгийн боомтоор орж ирсэн 40 ачаа тээврийн жолооч мөн тусгаарлагдсан хянагдаж байсан 10 хүний шинжилгээ хийсэн байна. Бүгдэнд нь коронавирус илрээгүй. За зооноос өвчин судлалын үндэсний төвийн лабораторид 5 сарын 1-нд Сеул, Улаанбаатарын онгоцоор ирсэн 132 хүний давтан шинжилгээг хийсэн. Энд мөн коронавирус илрээгүй. Ийм мэдээтэй байна. Баярлалаа. За ингээд та бүхний сонирхсан асуултанд хариулъя. Цэргийн сургуулиас ирсэн 6 хугацаар ирсэн нэг хүмүүс байгаа насны хүүхдээс эдгээр хүүхдүүд гэртээгээ хамт ирсэн эсвэл өсөж авсан байсан. Дээрээс өчиг бүртгэгдсэн хүмүүс байгаа насны хүүхд байна. За нэмэх захирал хариулах уу? Монгол улсын цөөн хүн автай шүү дээ. Яг энэ аргачлалаар бүхний хамгаалалт болцоо байдгүй гэж асуухад байна л да. Тэгвэл маш их бүхний бас шинжлэх боломжтой шүү дээ. Шинжилгээний за Оросын холбооны улсад хамгийн гол нь Москва хотод хийж байгаа шинжилгээ нь хөл хорионыхоо дэглэмийг чангатах, сулруулах талаараа шийдвэр гаргахын тулд хийж байгаа. Энэ нь бол өвчл их гарсан газар хүний эсрэг биеийг
үзэх ийм шинжилгээ хийж байгаа. Гэхдээ харамсалтай нь сая Испани Мадрид хотод хийсэн шинжилгээгээр нийт 276 мянган хүнээс зөвхөн 6,000 гаруй л эсрэг бие үүссэн байна. Өвдөд. Тэгэхээр эсрэг бие үүсэх явдал бол маш бага одоо гарч байгаа юм байна гэдэг ийм одоо судалгаа байгаа. За манай орны хувьд одоогоор хүн амын дунд халдвар тархаагүй учраас бид нар эсрэг бие илрүүлэх шинжилгээ хийх шаардлагагүй. Зөвхөн томоогийн харуултан тандалтаар уушгины одоо өвчтөй ирж байгаа мөн эмнэлэгт хүнд хатгаатай байгаа хүмүүсээсээ бол харуултан тандалтынхаа аргаар шинжилгээгээ хийгээд явж байгаа. За хоёрт нь үүргийн онгоцоор ирж байгаа энэ хүмүүсээсээ бас шинжилгээ хийгээд ингэ явж байгаа. За бага насны хүүхэд өвдсөн. Бага насны хүүхэд өвдөөгүй. Ирсэн улсууд бол асар хамгаалагчтайгаа хүүхдүүд ирсэн. Бүгд хяналтанд байна. Тэгээ бид нар нөгөө дүрмийн дагуу гол улсуудаа хөсвүүдэд татж авч хянж давтан шинжилгээ хийж хянаж байгаа. Мөн бусад тусгаарлах байруудад мөн ингээ хуваартай байж байгаа штэ. Тэгээд өшөө нэг нь юу гэлээ? Тий голцоо дандаа оюутнууд л байгаа штэ. Сая ирсэн түрүүн бас Москвагаас ирсэн оюутнуудын дунд гарсан. Тэгээд 17 настай хүүхэд байна. 20-21-тэй одоо яг ийм оюутан насны хүүхдүүд бол их олон байгаа. Бүгд шинжилгээнд бид нар энэ чартераар ирсэн улсуудаа маш хурдан оруулах төлөвлөгөө тавьсан. Тэгээд тэр өчигдөр амсалмаа дарга танилцуулахдаа бүр үүр цайтал нөгөө сорцоо цуглуулж явцгаасан гэсэн штэ. Тэгээд бид нар бүх юугаа Стамбул нөгөө Оросын оюутнуудаа бүгдийг шинжилсэн. 200 хүн алтан булгаар орж ирсэн. Эдгээрийг бол сэлэнг дархан мөн наашлаад одоо энэ хот орчмын амралтын газруудад хуваарлж байрлуулсан байгаа. Тэгээ эдрийнхээ шинжилгээг бас хурдан түргэн хийн. Тэгээд энэ дотроо нөгөө ирэмблэн ангиллалт тэгээд хяналтаа бол нарийн чанд хийх л ийм төлөвлөгөөтэй байгаа. За эдгээр бол ерөөсөө бид нар энэ чартер авах юунуудээ бүгдийг хоорондоо зөвлөлдөж, хуралдаж, тохиролцож хийж байгаа учраас бид нар одоо сайн төлөвлөгөөтэй хүлээж авч байгаа. Халдвар төвчин судлалын үндэсний төв бол хамгийн гол эрсдэлтэй буюу халдвар эерэг гарсан улсууд мөн одоо сэжигтэйгээд халдвар гарч магадгүй гэсэн улсуудаа шүүж аваад энэ тэргуунд халдвар төвчин судлалын үндэсний төвд одоо тусгаарлаж илрүүлж байгаа. Гэвч бид нар бас нөгөө тусгаарлах байрнуудад саланг нэгээр нь оруулсан байгаа штэ. Тэр байрнуудыг бэлдэх ажлыг бол бид нар үнэхээр одоо чухал гэж үзээд тэр байранд нэгээр нь оруулах талын одоо асуудлыг онцгой байдал одоо маш сайн зохион байгуулсан. Тэгэхээр бид нар одоо халдвар төвчин судлалын үндэсний төвдөр тусгаарлагдсан хүмүүсээс одоо коронавирус илэрж байна. Мөн зарим нэг тусгаарлах ажиглалтын байр руу очсон улсуудаас илэрж байна тийм ээ. Тэгвэл тэд нар бол яг нэгээр өрөөнд орсон учраас сугалж аваад бид нар халдвартай хийж байна. Халдвар төвчин судлалын үндэсний төв бол нийтдээ тохиролцсноор 250 хүнд үйлчлэх одоо бүрэн бэлтгэлээ хангасан. Амьсгалын аппарат бол хангалттай. Одоогийн байдлаар хүндэрсэн хүн одоо ховор байгаа шүү дээ. Тэгвэл энэ залуучуудын хувьд бол одоо голцоо хөнгөн хэлбэр гэж байгаа тийм. Ер нь дэлхийд дээр яригадад мэдээлэгдээд байгаа нь 80% нь хөнгөн хэлбэртэй байна гэж байгаа. Тэгээ энэ дээр одоо бид нар ажиллаж байна. Хоёрдугаарт бас мэдээлэхэд чин баяр эмч, ууган баяр эмч гээд ууган чимэг эмч гээд манай яг одоо сэхэний гол шилдэг эмчнэр бол
түрүүний ээлжинд үйлчлэгээ хийгээд гарцсан байгаа ч гэсэн онлайн буюу утсаар дотор байгаа эмчнэртэй байнга зөвлөгөө өгж харилцсан нөгөө мэдээлэл солилцож өглөө болгон консолиум гэж хоорондоо зөвлөлддөг. Тэгээ энэ дээр эмчилгээн дээр нь ингэн тэгнэгээд хоорондоо ажиллаж байна. Аппарат хэрэгслийн хувьд бол одоогийн байдлаар бид бүрэн одоо бэлтгэгдсэн байна. Яагад гэвэл өнгөрсөн 5 сарын хугацаа бидэнд өгсөн учраас бид нар бол сайн бэлдсэн. Мөн энэ бэлтгэл бол яг одоо нөхцөл байдалтайгаа тооцоотойгоо нийцээд явж байгаа боловч бид нар дараагийн бэлтгэл ажлыг хийх төлөвлөгөөгөө хийцэн байгаа. Яагад гэвэл одоо хувийн хамгаалах хэрэгсэл маш чухал шүү дээ, тийм учраас одоо өнөөдөр чи та нар 10-ыг л хэрэглээрэй ч гэдэг юм. Өнөөдөр тэдийг хэрэглээрэй гэсэн тийм лимит тоо тогтоож болдгоо хичнээн ч орж гарч болно, тийм ээ. Тэрэн дээр бол одоо хамгаалах хувийн хэрэгсэл хувцас бол дутагдах алстай. Тийм учраас бид нар тэр төлөвлөгөөндөө оруулаад энэ хангалтыг бол олцсон сайн хийж байна. Тэгээд энэ коронавируст үйлчлэх амьсгалын аппарат, бусад тоног төхөөрөмж, лабораторийг яаж өргөжүүлсэн улсын хэмжээнд тэрийг би бас та бүхэнд мэдээлж ийсэн. Тэрэн шиг бид нар эмчилгээ үйлчилгээнд дээр зориулсан аппарат, тоног төхөөрөмжөө бол маш сайн тооцож бэлдсэн байгаа. За энэ талаар бол бас эрүүл мэндийн сайдын 153 дугаар тушаал гарсан байгаа. Өөрөөр хэлбэл нас баралт гарсан үед зохицыг хэрхэн халдваргүйдэх вэ? Яаж тээвэрлэх вэ? Яаж чандралах вэ гэсэн чиглэлийн мэргэжлийн зөвлөмжүүд гарсан байна. Дэлхийн нийтэд бол маш олон тооны нас баралт гараад нэг дорн бөөнөр нэгэд оршуулж байгаа тохиолдлыг бол энэ халдвар хамгааллын дэглэмийг зөрчиж байна гэж одоо мэдээлээд байгаа шүү дээ. Уул нь энэ халдварын гарсан тохиолдолд бол аргэрийнхний шаардлагыг аргэрийнхэнтэй салгас гүйцэтгүүлэх юм уу ийм юм байхгүй. Онцгой байдал өндөржүүлсэн бэлэн байдлын үед онц халдвартай өвчнөр нас барсан тохиолдол шууд одоо улсын онцгой комиссийн шийдвэрээр ажлын хэсэг гараад эрүүл мэндийн байгууллага, за тэр буйны байгууллага, цагдаа тагнуулын байгууллага орсон комисс томилоод за тэр талигачийг чандралах газар нь аваачаад мөн буй намын энэ одоо ламнар нь хураад халдвар үйлтгэлийн мэргэжлийн байгууллагууд харж иж чандралах ажиллагааг нь хяналт тавиад ингээд одоо үүрэг гүйцэтгэдэг. За ер нь бол дэлхийн нийтэд халдвар тарж байгаа тараадаг нэг гол асуудал бол улс олон бүрийн зан заншиллын онцлог байдаг. За тухайлбал Эбола яагаад Африк орнуудад их эрчимтэй тараад тасрахгүй нэхэр тэр одоо мусульманууд нас барсан хүмүүстэй заавал салхас гүйцэтгэдэг, тээвэрдэг ч юм уу янз бүрийн ийм зан үйлүүдийг хийдэг юм байна. За энийг бол тэр тушаалаар бол хоригдсан байна. Тэр байтугай чандрыг одоо аргэрийнхэнд нь болон бусдад газар руу дамжуулахгүй гэсэн хатуу заалттай. Тухайлбал гадны оронд нас бараад чандралсан байх юм бол тэр чандрыг зөөж Монголд авчрахгүй гэсэн. Энд одоо буйны чандралтыг байгууллагад чандралсан чандрыг аргэрийнхэнд нь өгөхгүй гэсэн үг. Ийм одоо журам байгаа. Эрүүл мэндийн сайдын тушаалаар батлагдсан. За манай тусгаарлах байранд байгаа иргэд бол хүлээцтэй эрүүл мэндийн яам болон онцгой байдлын ерөнхий газар холбогдох байгууллагатайгаа хамтран одоо сайн ажиллаж байгаа. Одоогоор нэг актер тийм зөрчил бол байхгүй. Гэлээ гэхдээ сэтгэл зүйн хувьд эмч нарын хувьд бид нар ойлгоход ер нь тусгаарлагдсан хүмүүс бол эхний 5 хоногтоо сэтгэл зүйн хувьд бол жаахан стресстэй тийм өөрчлөлттэй байдаг. Гэхдээ бид нар холбогдох одоо арга хэмжээнүүдийг авч байгаа. Иргэд маань ч өөрснөө бас хүлээцтэй хамтарч ажиллаж байгаа. Яагаад гэвэл дэлхийн нийтийг түгшээсэн энэ цар тахлын үед бол хүн
болгон хариуцлагатай хүлээцтэй ийм байж бид нар ард гарна. Энэ бол ганцхан манай орныг дайраагүй бүх орныг дайрч байгаа учраас бид нар энд бас их ухамсартай байх одоо шаардлагатай. За үүргийн онгоцын хувьд бол одоо ирж байгаа хүмүүсийг ингээ ажиглаад авахад ирсэн хүмүүсийн нэг 10-аас 15% нь бол давхар судлалын хувьд бол коронавирус илрэх ийм одоо хандлагатай байна. Тэгэхээр цаашдаа эрүүл мэндийн одоо салбарын хувьд бол бас ачаал нэлээд нэмэгдэж байна. За энэ утгаараа бол үүргийн онгоцуудыг жаахан хоорондоо зайтай одоо авах нь бол давхар судлалын хувьд бол ач холбогдолтой. Яагаад гэвэл бид нар нэгдүгээрт эрүүл мэндийн байгууллагуудын ачаал, за хоёрдугаарт нь бидний нэг гол зорилго бол энэ өвчлөлийг хүн амын дунд голомтлон одоо тархахгүй байх гэсэн ийм одоо гол зорилго тавин одоо 5 сар бид нар ажиллаж байна. Гэхдээ энэ бол биднээс одоо шалтгааллахгүй олон зүйл байгааг бол бас иргэд одоо та бүхэн ойлгоно үзье. За ингээ өнөөдрийн хурал дуслаа, та бүхэнд баярлалаа. Маргаашийн ээлж турлаараа иргэн уулзъя.